Hi guys, Марлаа байна. Өсвөрийн анхаарлаа хандуулаарай. Би зөвхөн та нарт хэрэгтэй мэдээллийг л хүргэх болно. Сайн байцгаана уу найзуудаа. Энэ 7 хоног би та бүхэндээ өөрийнхөө дуртай 5 амьд хүч хамтлагаас нэг нэг дууг санал болгох болно. За, нэгдүгээрт The Lemons хамтлагийн Сүүлийн уянга. Энийг бараг ихэнх хүмүүс мэдж байгаа байх. За, хоёрдугаарт The Colors хамтлагийн Light Within. Гуравдугаарт A Sound хамтлагийн Дурсамж бүсгүй. Дөрөвдүгээрт The Towers хамтлагийн Нүхт. Тавдугаарт The Solid Tuesday хамтлагийн Illusion гээд эдгээр дуунуудыг та бүхэндээ санал болгож байна. За, саяны таван дуунаасаа би та бүхэндээ The Lemons хамтлагийн Сүүлийн уянга дууг гитаран дээр хоёр байрлалаар хэрхэн тоглох талаар зааж өгье. За, эхний байрлал маань болохоор фа байгаа. За, дараачихь нь до. Ердөө л юм хоёр байрлалт. За, энэ дээр хэдүүлээ цохилт хийгээд үзье. Цохилт нь болохоор доошоо 2, дээшээ 2, тэгээд доошоо дээшээ шүү за. Гэл болоо. Энэ дээд нэг барилтан дээрээ хоёр удаа цохилтоо хийнэ. Тэгээ барилаа солиод за ингээд дуугаа үргэлжлүүлээд дуулна даа. Та бүхэндээ нэг хэсгээс нь явж үзүүлье. Сайжирдсан байгаа зү гэдэг шиг юм. За, энэ 7 хоногийн дугаар минь таалагдсан гэж найдаж байна. Дараа 7 хоногийн дугаараар уулзтлаа. Түр баяртай.